Монголын эзэнт гүрний хаадын үр ач нар Европ байрхт орнууд Төв Азиас гадна өмнөд Аз буюу одоогийн эндхийн газар нутаг төв соёлоо үлдэж чадсан өнөөдөр ч уламжлалтад өнчжээ. Тэгвэл дипломатч, түүхч, доктор Айдви Ниндавагийн Монгол эндхийн эртний хэлхээ холбоо номын нээлт эндхээс олдсон Монгол хаадын миниатюр зургийн үзэсгэлэн шинжлэх ухааны академийн олон улсын харилцааны хүрээлэнгийн номын санд боллоо. Дипломатч, доктор Ниндава эндхүү улсад 15 жил ажиллахдаа тус улсын бүх мужуудаар явж баримтат зөвлөлийн судалгаа хийжээ. Тэрээр олон мянган жилийн түүхтэй Монголын эндхтэй эртний хэлхээ холбоо судалж шинэ бүтээлээ гаргасны дээр эндхт орсч байсан Монголын эзэнт гүрний хаатын ахуй чимэлтэй үлдэж хоцорсон зургуудыг зөвлөлөн сонирхолтой үзэл гаргаж байсан юм а. Монголын эндхтэй эртний хэлхээ холбоо номонд эндхтэй элч төлөөлөгчд мөн хаанд бараалгаж байсан түүхээс гадна Монгол гаралтай хаат эндхтэй түүхэнд хэрхэн хөвнөөр оруулсан зэрэг өөр төрөнд бичигдэж байгааг олон сэтгэл багтаачээ. Тэр харах хамжаад бүгд амт эндхтэй улсаас Монгол улсын суугаа үзгүй бүрэлдэлчсэд син гих хүмүүсийг бүлэн гшүүн Монголын төхөө волонтер бүлгийн дараа сарж ирэх болон Монгол судлал олон улсын судлын нэр бүхий эрдэмтэн судлаач нар олдсон юм аа. 13 дугаар зууны үед Монголын одоо эндхийн харилцааны тухай мэдсэн. 13 дугаар зууны үед бол ус манай Алтан Ордын улс, Цагаатан улс, мөн Хөлгийн эзэнт улс бол эндхрүү давтарч байсан. Эндхрүү давтсаад бол одоо 100 орчим жилийн дотор давтсан. Тэгээд нэг давтлал, нэг ил ялгатал ингэж байсан юм. Энэ үеийг гаргасан. За энэ үед бол одоо эндхийн одоо Дээлээ Султанаатын ханку манай хар ойрон дээрч 1254 онд ирж манай Мөн хаантай уулзаад Мөн хаанаас тусан цойсон. Тэр тэгээд Мөн хаан бол одоо өөрийнхөө одоо цэргийн амьдыг тэр хүнтэй явуулж эндхэд очиж цуслуулсан юм төгсгийг бол ардлаас гаргасан байгаа. За Мөн хүнчлэн энд бол манай Мөн хаан Хөвжин хаан бол эндхөр одоо Афганистанд өөрийнхөө цэргийн амьдыг явуулж тэндээс Афганистанаас бол эндхийн одоо байдлыг ажиглаж эндхрүү давтсах одоо үйл ажиллагааг ажилласан ийм зүйлүүдийн тухай бас төрсэн байгаа. Эндхээс одоо Монгол улсад суугаа онцгой бүрэн ирэхэд Синк маш идэвхтэй, маш санаачлагтай ажилладаг. Тэгээд одоо саяхан гэхэд одоо Монголд нефти үлдэ байгуулах энэ одоо компани шалгарчихсан гэрээн хийгдчихсэн одоо энэ ажил бас явахад бэлэн болчиход байна. Тэгээд цаашдаа энэ бол маш олон ажлын байруудыг бий болгоно. Аа нөгөө төгөр бас нийгэм эдийн засаг, соёл, ногоо хөгжил шатрыг бас одоо хөгжүүлэхээр хамтарч ажиллахаар бид нар бас ярилцаад байна. Монголын төхөөр эртний хэлхээ холбоо 3700-аас 10000 жилийн түүхтэй нийтийн он тооллын 465 оны үеэс Төв Азиар дамжин хойд хүмүүс буюу Хуанчуудын төхөөрт нэвтрэн хаан тусаа байгуулжсэн бол 1562 онд Чингис хааны хөрөнгөж өргөж зарласан Бавгур хаан Монгол эзэнт гүрийг байгуулж 1871 он хүртэл оршин тогтнож байсан Английн колоничлалаас уламжлалчээ. Мөн дэлхийд дахинд тархан сүрс өөрсдөө Монгол устдаг хүмүүсийн тоо өдгөө 50-аас 60 сая хүрснө 30 сая нуудаж энхэр үс тэмдэрч юм аа. Сонирхолтой энэ жил Монголын төхөөр хорон дэлхийн талцаа тогтоосны 65 жилийн ой тухайж байгаа юм аа. Дипломатч доктор Ниндава Монголын төхөөртэй харилцан хамралтай холбоотой дараагийн өмнөд төлөлд орсон төрийн юм юм.